За, Булантай тайлангийн битүүлгийн үргэлжлэл. За, булангуудаа ингээд бид хэд маань оёод бэлтэлсэн байгаа. За, мөн араас нь эндүүдэж өгнө. За, эндүүдлэг болгон дээр миний хэлж байгаа юм бол татаж болвол ерөөсөө эндүүдэхгүй. За, энэ хэрвээ урдаас нь эндүүдэж байгаа тохиолдолд уур маш сайн өгнө. Хүчтэй бол одоо удаан эндүүдэхгүй. За, энэ амсрын энийг хэмжээр бол одоо босоо орж ирдэг. За, энэ босоог хэрвээ жоохон хэрвээ бид хэдүүлээ таталттай байх юм бол босоогоор нь тухайн тухайн ширхэгийн дагуу татаж өгнө. Хөндлөн бол таталт хийхгүй. За, ингээд за энэ хэрэв их үрчийсэн байх юм бол сая миний одоо таталтын яг тэр эсрэгээр нь татна гэсэн үг. За, энэ дээр энэ одоо хэсэг үрчийсэн байна. Тэгэхээр энэ босоо хэсгээс нь татаж эндүүднэ хэдүүлээ. Энийг босоогоос нь татаж эндүүдэх нэ. За, энийг босоогоос нь татаж эндүүдэхгүй хөндлөн татах юм бол энэ хэв маань өөрөө одоо арилдаг. Тийм учраас за ингээд сайхан ингээд эндүүдлгүүдэд бүгдэнгийг бэлэн болгоно.